Нийслэл Улаанбаатар хотын 10 зүгт орших Сонгон хайрхан дүүрэг. Өнөр хороолол. Өнөр олон оршин суугчтай, өргөн сайхан гудамж талбайтай энэ хороололд олон сургууль цэцэрлэг байдгийн нэг нь Ирээдүй цогцлбор юм. Ирээдүй цогцлбор сургууль нь Монгол улсын ууган цогцлбор сургууль бөгөөд Азийн хөгжлийн банкны боловсролын хөгжлийн хөтөлбөрийн хүрээнд сургуулийн байгууллагын зохистой хэв шинж, оновчтой орон тоог бий болгож Сонгон найрхан дүүргийн 1-р хорооллын 10 жилийн 6 сургууль, нэг цэцэрлэгийн байрыг түшиглэн нийслэлийн засаг даргын 1997 оны 6 дугаар сарын 18-ны өдрийн А104-р захирамжаар байгуулагдаж байжээ. Уг цогцлборын хичээлийн 1-р байр буюу бидний нэрлэж заншсанаар 86 дугаар сургууль буюу та бидний төрлөх сургууль. Уг сургуулийн босхийг 1984 онд элсэн орж анхны А үсгээр заалгаж суралцаж 2004 онд төгссөн төгсөлтийн 20 жилийн ой энэ жил тохиож байна. Ганди, Ган долгор, Мөнх цэцэг, Хайр туяа, Юнгэ, Ган түлхүүр, Баян жаргал нарын тэргүүтээ багш нарын маань удирдах төгссөн ангиудыг нийт 300 орчим сурагч төгссөн бөгөөд ахлах дунд ангиас шилжсэн зэрэг сурагчдыг нэмбэл энэ тоо 330-д хүрнэ. Эдгээрийн төгсөгчдийн 90% нь дээд боловсрол эзэмшсэн бөгөөд төгсөгчдийн дийлэнх нь эдийн засагч, эрх зүйч, инженер, бизнесийн удирдлагын менежер, геолог, уул уурхай, сэтгүүлч, багш, дизайнер, уран зураач зэрэг мэргэжил эзэмшин төрийн алба, олон нийтийн байгууллага, хувийн хэвшилд ажиллаж эх орондоо хөдөлмөр зүтгэлээ зориулж байна. Мөн 15 орчим хувь нь Америкийн нэгдсэн улс, бүгд найрамдах Солонгос улс, Европын холбоо, Австрали зэрэг улсуудад ажиллаж, амьдарч, суралцж байгаа юм. 2004 онд Ирээдүй цогцлборын 86 дугаар сургуулийг төгссөн төгсөлтөөс 10 орчим хос төржээ. Мөн 20 гаруй алдарт их төрж Монголын үрсийг маш олон болгох хоцгүй гавьяа түүс бүтээснийг хэлэхэд таатай байна. Ийхүү үндэстэй бүхэн ургаж, үртээ бүхэн дэлгэрдгийн жамаар Ирээдүй цогцлборыг 2004 онд төгсөгчд амьдрал ахуйгаа зол жаргал дүүрэн цогцлоож өнөөдрийн ойн баярт өдрөө тэмдэглэхээр хөөр баяр дүүрэн цуглаад байна. Ирээдүгээс төрсэн сурагч охид хөвгүүд эх орны иргэн эзэд болж энэ Монголынхон ирээдүйг илүү сайхан болгох эрийн цайнд хүрчээ. Эрдэмтэн багш нар, хүндэт зочид ирээдүй цогцлборыг 1994-өөс 2004 онд суралцаж төгссөн нийт төгсөгч та бүхэндээ 20 жилийн ойн баярын халуун мэндийг хүргэе.